Улсын хурлын дурсан үйл явдлын мэдээлэлээр үргэлжилж байна. Улсын хурлын дарганы санаачилгаар Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт ба Монголын хөгжлийн загвар зөвлөлдөх цахимлцалт боллоо. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэх ажил эд өрнөж байгааг Улсын хурлын дарга онцлсан юм. Монгол Улсын их хурл эрх зүй эдийн засгийн нийгмийн бодлогын гэсэн гурван хувьсгалын зорилтыг дэвшүүлэн ажиллаж байгаа юм а. Нийгмийн бодлогын хувьсгал буюу эрүүл мэнд, боловсролын салбарт их өөрчлөлт шинжилтийг хэрчмжүүлэх нь хөгжлийн гарц хэмээн тайлбарлаж байна. Мөн эдийн засгийн хувьсгалын хүрээнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд туссан хөгжлийн бодлогын шинжилэн томьёо болох Монголын загвар бий болгох нэн чухал зорилт болоод байна гэдгийг Улсын их хурлын дарга онцлон тайлбарсан юм а. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амлиулах ажилд оруулах нөрх ажил Улсын хурал дээр өрнжин. Үүнийг бид нийгмийн 30 жилийн алдааноод үгнээд нийгмийн хувьсгалын өөрчлөх нэлээд томоохон өөрчлөлт реформын үйл явц гэж үзэж байгаа. Энд дэч одоо бас гурван хувьсгалын зорилт буюу гурван реформын зорилтыг тавьсан. Монгол Улсын хөгжлийн гарц бол боловсролтой Монгол иргэн. Тиймээс боловсролын реформыг цагаалтгүй хийх нийгмийн шаардлага үүсэж байгаа юм. Тиймээс энэ удаагийн парламент боловсролын тал дээр онцгой өөрчлөлт гаргана хэмээн салбарын сайд нь тайлбарллаа. Удахгүй улсын хурал дээр одоо энэ боловсролын багц хуулиуд одоо өргөн баригдахаар ингээ бэлэн болсон байгаа. Тэгээ энэ хаврын чуулганаар бол энэ хуулиуд хилцэгдэж явна. Тэгээ цаашдаа энэ хуулиуд маань батлагдаж гарснаар Монгол улсад энэ боловсролын чиглэлээр хийгдэж байгаа реформ мөн одоо боловсролын хөтөлбөрүүд тогтвортой хамгийн багадаа одоо 10 жилээр Японч гэсэн тийм юм байлээ 10 жилээр одоо энэ боловсролынхаа хөтөлбөрийг тогтвортой авч явдаг. Тэгэхээр энэ тогтолцоо одоо шилжих ийм үндэс одоо үүссэн байна гэж харж байгаа юм. Бүх орондо тохирох хөгжлийн тодорхой жор гэж байдаггүй. Улс үндэстний онцлог, боломж, нөөц нөхцөл байдал тохирсон нэгдсэн бодлогыг хэрэгжүүлэх систем тогтолцоог бий болгож чадсан улс орнууд амжилтанд хүрсэн түүх олон байдаг юм. Тиймээс улсын хурлын төвшөнд дэлхийд хөгжлөөрөө ноёлж байгаа Япон улсын хөгжлийн загварын тухайд хөгжлийн бодлого төлөвлөлтийн чиглэлээр улсын хурлаас ойр үед хэрэгжүүлэх зорилтыг дэвшүүлэн ажиллах харуулж байна. Засгийн газрын өнөөдрийн хурлаанаар эрүүл мэндийг хамгаалж эдийн засгийн